Эхний асуудал. Тайрчлуу. Тайрсан юм байна шүү дээ. Чи тайрсан, би тайраагүй. Чи тайрсан, би тайрсан. Би тайрсан байж магадгүй. За тэгвэл Тухны асуу. Тухны асуу би тийм баг та. Ах ямар урт гэдэг энэ гар нь тэглэнэ энэ. Энэ болохгүй. Чажир байх уу чажир. Ах. Чажир би амар айж байна. Аа хотор ч байгаа шүү. Би тэгэл чи гөрийг чи би хийх ёстой би хийх ёстой би хийх ёстой. Ай! Ой чимга чажир би бүр амар айж байна. Би бүр зүг савгаад ой чимга ой чимг зүгээр гараа ой чимга ой чимгтэй би ярихгүй шүү. Гүлгөө цаашаа. Гүлгөө. Гүлгөө чи. Ярихгүй шүү. Ой би ой чимга би ой чимга би Юу оюун чимэг вэ? Юу оюун чимэг вэ? Юу вэ? Аа! Бинэко наша цагдаа дуудараа. За сүүчих юм манай хүргэн үү? Зам сайн байна. Яг сагтаа ирлээ бинэко. Шава. Манай гэрт алуу юу болсон бэ? Уучлаарай. Дараа хэлээч тавьчихлаач. Энэ хараа. Энэ харж байна уу та нар? Иш. Харж байна уу? Энэ хар. Уучлаарай. Энэ андуурлага. Хөл тарих гин. Энийг наашигч. Ава. Чи одоо юу болоод тавраж яваад байгаа юм бэ? Найз залуу маань тэр шүү дээ. Нөгөө би нөгөө яриад сайхан сэтгэлтэй залуу сайхан сэтгэлтэй гэж бас арай. Танаа аваад эмнэлгийн дарга байна. Ухай. Та бүр одоо ажилдаа авчираад шөнийн цагаар бидний аа хөлийн минь дараа уухын салгаа тээж намгол санаатай байна уу? Уучлаарай шин. Чи таашаа чи гараа. Чи яваа чи энд байж болохгүй. Би могоо гацсан. Хай могоо гацсан. Хамаа чи гацсан. Амьд хэрэгээч. Чи ухаараач. Аа тэрөө энэ нөгөө манай хатмын чи бай. Алаачлаа. Одоо бүр амар. Одоо алгадаад явах вэ? Таньж чи. Дарга. Хатмын чи бай. Хадам эцгийнхээ хөлийг тарих гэжсэн биз тэргээ. Хөлийг хуухыг авч. Шиг. Тавд байдаг чи. Бодлоо газар зүгээр чи. Товчлаараа би тайлбарлаж өгье. Энэ манай юу болоод байгаа юм бэ? Танай хөргөн бит хоёр ажил дээр байна гэж андуураад. Өө хөр. Ажил дээр байсан бяцлагын гэртээ бяцлага хийж байгаа усуудыг аа. Уучлаарай. Адаг сүлтэнд хөргөн гай. Та ийм юм хийх гэж манад ирж байгаа бол таныг хүлээж авахгүй. Танай хөргөн бол нэг номерын эмч. Нэг номерын заслын эмч. Будаач гэхлээр сахлаа бод нэгчээр хад муудынхаа бүгдийг идэг цус морийг гарга тамчаад сайн эмч гэж юу байдгийг. Шири өөрлөж чадахгүй шүү. За яах вэ? Өнөөдөртөө ингээ өнгөрдөг юм байж маргааш нөхөр минь чи гэр бүлийн хурлаар орно шүү. Зайлын бүгд амьд гарсныг баяр хий. Ой бурхан минь амьд гарлаа л та. Юу болоод байна юм бэ? Ямар азар ээж авч ирсэн юм бэ? Гаагүй юу? Танаа аав ээж их юм уу? Тийм ээ, манай ээж аав. Хадмынгаа хуваах гэж хэлсэн байж. Харин тийм ээ. Ямар юм бэ? Зулаа уучлаарай. Би өнөөдөр бүр давхар халагдаад явж байна. Зүгээрээ. Тэгээд арх Зүгээрээ зүгээр одоо таашир. 2 хоног нойргүй. Зүгээрээ таашир. Нөгөө тавган доторх могоо гарч ирээд одоо таашраа. Найз чамааг уучлсан. Найз чамааг уучлсан заа юу? Чи уучлж байгаа юм уу? Уучлсан. Хаста баярлалаа. Хаста баярлалаа зулаа. Чи уучлаа. Чи уурлаагүй юу? Би уурлахгүй юу гэж уурлах юм бэ? Би чамааг ойлгохгүй өөрхийн ойлгох юм бэ? Тэгвэл ямар би танаа аав ээжтэй сууж байгаа чамтай сууж байгаа юм чинь. Харин тий. За би ороод аавас чинь. Эр хүн шиг нэг уучлалт хугаачих. За, Тэгэхүү юм сайхан болноо. Хоёлаа цуг. Аа!